Зохчин төмний наадам. Өгөөдэй ханаас ихтэй дэгрээ тамахшүүтэнтэй. Өндөр дээдсээс заяатай хан алтай нутагтай. Игрийн сэтгэлтэй олон ёсны эвийн нэгэн баг нь эгэлийн их шиг зохчин төмний хэн өв соёлыг дээдэл юу. Улсын хурлын гишүүн төрийн байгуултын байнгын орооны дарга. Хувь аймгийн нутгийн зөвлөлийн дарга сандгийн бямцогтын санаачилгаар хоёр туудаага зохион байгуулагдсан зохчин төмний наадам Хувь аймгийн мөс цумд үнэхээр өргөн дэлгэр боллоо. Анх зохчин дуу хоорын наадам нэртэй зохиогдож байсан энэ наадам өнөө жил уламж хүрээ хаягаад хэлж алтай, манхан, мөст, үинж, зэрэг гэсэн зангидсан гар шиг зохчин таван сумын ардын язгууруулын авьяастнууд соёлын өв тээгчд олноро хуран чуулж зохчин ардын дуу бүжиг үхтүү өв соёлыг гайхуулан цэнгэсэн. Бас хүү Эрдэмтэн судлаачид зохчны үхтүү соёл уламжлалын тухай олон сонирхолтой илтгэл тавьсан эрдэм шинжилгээний баг хурал болж эрхэм төшөө бямцогтын Эвэлдор үтэн дөрөвсөн зохчин ам бэлэг хэмээх ном бүтээлэг зохчин төмөндөө өргөн барьсан нь өнөө жилийн наадмын нэгэн утга төгөл төр үйл явдал байлаа. Хүн болгоныр нь унсан газар, угаасан ус, өвөгдөөс үхтөхөр бол бахархаж явдаг ийм уламжлалтай. Энэ сайхан бас уламжлалыг сэргээ. Энэ зохчин төмөн гэж одоо бас Ховд аймагт маань амьдарч байгаа. Энэ ёсны түүх, соёл, зан заншил, өв уламжлал, урлаг одоо спортыг бас дэмжих чиглэлээр өшөө илүү бас өргөн дэлгэр болох зорилгоор зөвхөн одоо дуу хураас гадна зохчны түүх, соёл, зан заншлыг үлдээх эрдэм шилгээний хурал за мөн одоо бас морь бүхийн одоо барилдаан, уралдаан зэрэг одоо бас арга хэмжээгээр бас өргөн одоо өшөө өргөжж байгаараа энэ жилийн наадам бас онцлогтой болж байгаа. Яа харахгүй бас Монгол улс маань 13 үндэстний ястантай. Монгол улсын 13 үндэстний ястны ястангууд одоо бүгдээр Ховд аймагт амьдардаг. Үүгээр Ховд аймаг нь онцлогтой. Өхрийн бөөршиг ял хэрнээ ихийн сэтгэлтэй Ардан сайхан гэж хэлдэгэ. Одоо Ховд аймагт амьдарч байгаа Монгол улсын бүх үндэстний ястангуудын хамгийн олон тоотой нь бол зохчин ястангууд байгаа. Зохчин ястангууд. Зохчин ястангууд манас хизээнээсээ түүхтэй хамгийн одоо шилдэг ирсүүдийг одоо зах хязгаар нутгаа мануулж байсан. Эндээс зохчингууд түүхтэй үүсэлтэй гэж ярьдаг. А гэтэл үүнээс одоо урагш нь бас түүхтэй Өгөөдөй хааны үеэс одоо Чингисийн одоо Алтан ургийн Өгөөдөй хааны үеэс зохчингуудын үүсэл гарал байдаг юм а гэдгийг бас манай сүүлийн үеийн эрдэмтэн судлаач нар гаргаж ирж байгаа. Өгөөдөй хааны дэгрээ тамга одоо зохчингуудын одоо гол одоо тамга бол дэгрээ тамга байдаг. Гэд үсэх юм бол бидэнд бол судлах, мэдэх, өшөө одоо түгэж дэлгэрүүлэх хойч үедээ өвлүүлж үлдээх маш их түүх, соёл, зан заншил байна. За энэ наадмын бас нэг онцлог бол бид энэ зохчны аман бэлгийн жишээ гэж энэ сайхан ном гаргасан. Монгол Ховд их сургуулийн багш доктор профессор манай өрнөх дэлгэр багш маань. За дээрэс нь одоо 1994 он 2005 оны одоо Ховд их сургуулийн тухайн одоо үе үеийн багш нар оюутнуудын бас судалгаан дээр тулгуурлаж энэ сайхан номыг гаргасан. Зохчны одоо үүх түүхээс ахуулаад зохчин төмөндөө одоо туул домог үлгэр ёрөөл магтаал түүхэн домог за зохчин ардын дуу зөвхөн одоо зохчин ардын дуу гэдэг одоо энэ дөр 200 гаруй зохчин ардын дуу орсон байгаа. Үндсэндээ зохчин хүний одоо зан заншил, өв соёл, түүх, урлагтай холбоотой бүхэл зүйлсийг эмхтгсэн ийм сайхан номыг бас хэвлүүлж өнөөдрийн одоо энэ уралдаанд оролцож байгаа нийт оролцогчдоо бид нар бас бэлэг болгон барьхаар хүргэж ирсэн байгаа. Зохчин төмний наадам. Террасаас хэлэгдэх тамана цаг хэлээгээд чүүхтэй цайгаан агтагаа намад тавхтай идэгэн күү дээрэн барьвлаад замыг хөндлөн зогсоод үхэ тэгээд амар миндээ мэдлцээд арагтай тэнхүүд атсан атан тамаагаан кивтүүлээд амнаахан цангааг тайлаад ацаа барааг нь чигчлээд үхэ тэгээ явдаг байсан ёс заншлам нь одоо хаан байна. Үхэ тэгээ күүдэ нацсан тэмээ көөг гэж босгаад үхэ тэгээ сай яваад күртөөн сайхан бууршаад автоон гэд хэлээд цай үлдсэн болж юм тэр газраа дусаачхад гэртээ нь хардаг ёс юм ягла, ёс юм ягла. К
мэдэхгүй одоо ерэндээ юу болоод байгаа миний хүүд мэдэхгүй. Загчин бие биелэг, загчин аман яриа, загчин дуу хуур гэдэг өөр ингэсэн өвөрмөц сайхан дэгиас аядан аялгүй ихшигтэй. Түүний нэгэн адил загчин ёсны гар урлал, эртнээс нааш эдлэж хэрглэж ирсэн эдлэгийн зүйлсийн үдсэглэн
хараа булааж сэтгэл сэргэм гайхамшигтай. Торч малгай хоёр янз байдаг зарчим. Нэг нь юм магнавч, нэг нь юм магнавчтай. Магнавчтай нь ягаад ингэж юм системээ гэхээр эхлэр хүн болсон хүн энэгээр нь ингэж ялгардаг. Эхлэр хүн болоогүй хүн бол энэг нь юм цулгууд уу юу юм шиг. За тэгээд тий. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаар эхлэр болоогүй хүмүүс бол энэ гис нь ингэж олон салаач үлчиж гүрдэг. Айлын эхлэр болсон хүн бол үшэн одоо ингэж тавгалж гүрээд хоёр салаа болгож энэ гиснийхээ гэрт гээж ингээд шилжиж энэ авгаад ээлж өмсдөг. Энэ бол одоо цэгдэг, энэ доторх нь тэрлэг. Энэ тэрлэгний энэ ингэр ингэж заадаг. Энэ нь зөв ингэр. Энэ нь зөв ингэр, энэ нь зөв ингэр гэж хэлдэг. Ханчуу бол авгаад ээлийн ханчуу юм үүжм байдаг. Энэ нь одоо ямар өчтэй мэгвэл дээр нөгөө хасаг дээрмчид одоо ингэж орж юм жахад бол эрэгтэй хүүхдүүдийг нь маш их хорооч ингэж юу яадаг яаж нүцэс хүүхдтэй амьминд нүүж гарахын тулд эн дээлмийнхаа ханчилж хийж мэдэхгүй бүгд нүүж авч гардаг байсан чинь энэ дээлмийн ханчил ийм том үүсэн болсон. За тэгээд энэ тоохуу госон байна. Тоохуу госон болвол манайх бол ийм көндлөн нүхлэтэй. Торгууд бол босоо нүхлэтэй тэр үеэр ялгардаг. Тэгээд бүлдрүү энэ боогоо бол бүгд адилхан. За ийм учраас за энэ алчуурууд. Энэ бол одоо ингээд алчуур. Дээлийн алчуур гэж нэрлэдэг юм манайх. Энэгээр бол амаа нарчин, нүрээ нарчин Авто наацхан их та айгаан арччихсатай хүүхдийнхээ нус юу арчих көлсөн арчих бүх алчууд одоо өнг өнгөөрөө ялгаатай байдаг. Ийм дүрм журмтай ийм хувц мэсж яана тэр энэ наадамд оролцож байна. Би өөр нь одоо энэ үндэснийхээ хувцыг 92 онд өөрийнхөө ээжээс өвлж авч сууж үлдсэн. Тэгээд өөрийнхөө ахトゥ хамаатан сална комьюнитан одоо 30 гаруй дээлэг ойж байгаа. Одоо гэхэд ингээд хоёр дээл ойж ирээд энд ингээд үжилтэн тавиад зогсож байна. Энэ 13 налт одоо одоо цайсүүнийхээ дээжийг өргөхдөө энэ 13 нүдтэйгээр 13 налтайгаа биелгэдэж хийсэн юм одоо эртний хуучны юм цацл байгаа. Тийм. Энэ одоо бас бүр нэлээд дээр одоо энэ индүү цогны индүүш гарахаас урд одоо илүүр гэдэг нэртэй нөгөө цогндоо хийгээд гал руугаа хийгээд хувцаа индүүдэж дээл хувцаа ойхтаа амгаалж индүүдэг. Энэ өвдөдсөөс одоо ингэ үе дамжиж уламжлагч ирсэн. Зэрсэн хусуу. Энэ загчны дэгрээ тамах. Одоо загч нь манай үүнчийн загч нь босгон дэгрээ, хөндлөн дэгрээ гэсэн ийм хоёр төрлөөр энэ загчныхаа дэгрээ тамгыг ашигладаг байгаа. Энэ одоо ил тулах. Илгаалаа төлөө дээр нь хаваагаад. Энэ анцны хошуу гэж энэ газар тариал нь одоо дээр үед эргэлж явахт морь малынхаа тусламжтайгаар газар тариал ингээ хагалж энэ хоёр хошууны хоёр талд энэ анцны хошууны хоёр талд хоёр дөрөө гэж юм хийгээд тийм ээ юугаа хомноо тэнд ингэж зүйж нэг хүн тусдаа ингэж энийгээ дарж газраа хагалж тарианогоогоо тарьж тариалдаг болсон. Аа за тэр энэ одоо хавл бууч гэж хэлдэг, сахар бууч гэж хэлдэг. Тэгэхээр энэ өвдөдсөөс уламжиж ирсэн манай музейд үзмөр болж ирсэн тусгай дээр хийж дараа нь одоо ингэж цогч тэгээ гал гаргаж одоо бич ашигладаг байна. За энэ одоо нэг тариа тарсан тариагаа одоо боловсруулж гурил болгож тэрэмдэж хийдэг юм тэрэм энэ бас манай музейн үзмөрт тэгээ өөрөөсөө ингэж чулуугаар нь ингэж шаваас хийж гаргаж өгсөн байгаа. Энэ одоо арц давс тариагаа цогдох мод нуур ингэж мод орхож хийсэн. Энэ байгалийн чулууг одоо ингэж тохируулж цохур болгож ингэж чулуун цохур ингэж авч хэрглэсэн байгаа. За энэ болохоор манай сумын одоо сум нэгдэл гэж байхаас эхлээд манай үе үеийн нэгтлэнгууд энэ сампангаар тэр захиргаа нэгдлийнхаа энэ бүх баримт одоо данс тооцоог энэ сампангаар хийдгийг одоо манай үзмөр бас үзмөр болгож авсан байгаа. За тэгээд манай энэ өв соёлын тоглоом, уламжлалт тоглоом. Энэ корл гэдэг тоглоом 60 ширхтэй утас гэдэг мод нь одоо хамгийн ахмад мод нь. Тэгээ энийг энэ утас гэдэг модоороо ахлуулж тоглосон ч болно. Энэ жил гахаа жил байлагийнхд ингээ гахаагаараа нэгээд ахлуулж тэгж тоглоддаг. 4-6 хүн тоглоддаг юм тоглоом байгаа. Тэгэхээр энэ алаг мэлхий өрхө энэ дээр одоо энэ шагаага найраад нөгөө яагаад алаг мэлхийг өрж ийн. Алаг мэлхийг одоо ингээд бас хийгээд ингээд ашигласан байгаа. Нар сампан гэж тоглоо. Тэгээд энэ бүгдсгний хэлэх одоо манай монголчууд тэр дунд одоо зарчдууд одоо бирийнхээ гадна төрхнөөс цаана одоо оюун ухаанаараа одоо
хэр зэргүй гэдгийг одоо энийгээр шинжиж бас тэгж юу яадаг байсан. А энэ одоо Украинд эсэг идэлээд эхлээд одоо нийтлээд шаруусанд хийгээд тэгээд нэг сар болгаад өснөөс энэ аваад дахиж шар усны сойлоод бооцгийгээ шар удаа хийгээд дахиж саруулаад 60 хоногтой ингэж сайхан цагаан сүр болж гарнаа. Тэгээд энэ хийсэн сураараа нөт энэ бугуйл хийж байгаа ташүүр, хазаар, цулвар, дөрөн сүр ногт тэгээд одоо ийм ийм хийж байгаа юм да. Одоо нийтлснээс хойш нөхрийнхээ хэлсэн одоо 60 хоногийн дотор ийм идэнд ороод туслаад тэгээд ийм сайхан энэ баран сүр бол бүр тостай сайн сүр байна. Бүх бат бол. Бүх бат бол сунахгүй. Одоо энэ баран сүнжсэн байгаа юм. Тэгээд ингэ нөх байхгүй. Тэгээд энэ холонгийн бол одоо янгрины юм иврээр энэ чинь бол модер хийжл амх хуурээд байгаа янгир энэ иврээр ингэж холонгийн хийж байгаа. Тэгээд ингэж энэ янз бүрийн хагдуур хазаар цулгуур ташуур одоо мөрний жоодоо чавч улам одоо төрлийн юм хийдэг юм аа. Үйлдвэрээс юуг нь аваад хэрэгдээ яваад өөрөө би ойдیں۔ Энэ адууны шир. Тэгээд энэ үтрийн ширний арай цуцаа. Тэгээд ингээд сайхан бадуур шиг. Бас вэн булгаарын бадуур шиг ингээд тохомтагийн. Тохомтагийн ингээд хосоор нэг. Өөрөө бас эсгийн үйлдвэрээс хийдیں۔ Монгол гоёд нэгтэй хуршаанд ажилладаг. Тэгээ баялаг бүтээчтэй төлөөд ажилласан юм аа. За манайх болохоор зарчин үндэсний ахын гэрглэнийхээ зүйлүүдийг дийлэнх болгож авчирсан. Та энэ сумын эрэмжил болоод манай сумын ууган нэг баруун үсэмий бийлээч банзан агсны том хүү, тедний үр хүүхдүүд болно. Одоос одоо цуглуулсан гэрглүүд бол дийлэнх байгаа маа энд. Танилцуулаач. Тэгээд одоо энэ нарын энд дөрвөн бүстө дом байна. Энэ юу вэ? Уур байна, мод уур. Энэ болохоор одоо юу нэ хотны буу гэдэг. Хотны буу, огтор буу гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ хэрэглэлтэйгаа байгаа. За энэ дээр үе энэ модн тагш байна. Тэгээд ингээд энэ юу данх манх. А энэ болохоор одоо юу байгаа юм? Модн дээр үе модн дээр сургуультайгаа. Тэгээд ингээд цаана ингээд энэ бодон баар гэдэг. Энэ болохоор одоо юу байгаа юм? Зэрний хөлн худрах. Даяарчлан 90-100-ны шуурганд ондоошиж үлдэв. Монгол монголоороо байхад Монгол үндэстэн эсднийхээ урлаг соёл өв уламжлалыг дэлхийд хамглан үлдээхэд загчин төмний наадмын нэгэхэн үчир бэлэгдэл оршиж байгаа нь энэ үлээ. Сандаг сан мөс сумын засаг даргын таван газраас хамтран зохион байгуулсан загчин төмний наадамд манхан сум төрүүлж хойшоо аврах болсон бол 2 дугаар байранд мөс сум, 3 дугаар байранд Алтай сумынхан орлоо. Загчин төмний наадам. Загчин төмний наадам бас нэгэн чимэг нь алтан дуурд хурдан мөрдийн уралдаан, аралжиц урам мэхт хүчит өгчүүдийн барилдаан байсан юм. Газар газрын хурдан буянгууд алтан толсон өргөж, улс аймаг зэргийн алдарцуултай хүчит өгчүүд урам барилдаанаараа гайхуулж загчин төмний наадмын сүр сүлдийг чимлээ. Загчин төмний наадамд улс аймаг сумын цолтой хүчит 48 бүх зодгосноос Ховд аймгийн мөс сумын харьяат аймгийн арслан адиа төрүүлж Ховд аймгийн Чанман сумын харьяат Монгол улсын харцаг батцаа үзүүрүүлсэн юм. Эх насны мөрдийн уралдаанд Ховд аймгийн Дэрэв сумын харьяат аймгийн алдарт байж Эрдэнэ чуулганы хурал төрүүлж Аман хүчинд мөс сумын харьяат аймгийн алдарт байж Нэм гэрлийн хул урдалж мөс сумын харьяат аймгийн алдарт байж Баясгалангийн хонгор Дэрэв сумын харьяат аймгийн алдарт байж Совдын бор мөс сумын харьяат алдарт байж Алтан уугийн шар хэр айрагдлаа. Хурдан Соёлонгийн уралдаан Дарим сумын харьяат аймгийн алдарт байсан Сүхбаатарын халтар, Аман хүзүүн зэрэг сумын харьяат Дэлгэр цогтын сартай хэр, 3-т зэрэг сумын харьяат Баатар үлгийн буурал, 4-т мөс сумын харьяат Даваа дэвчин зээр турдалж, мөс сумын харьяат Даваа сүрэнгийн саарал байрагдлаа. Мөн энэвээр загчин төмний наадмын зохион байгуулах комиссоос мөс сумын хужирт багийн эрдэм Баатар Сүрэнгойд өргөө цагаан гэрэг илгэллээ. Өв соёл өндөр түүхэ өвлөн дэлгэрүүлэх загчин наадам үнэхээр өргөн дэлгэр сайхан боллоо. Бархан хилээ малсан дайчин дээдсийн удам
даяар Монгол нэртэй захчин зуны түүх дэлхий дайдад сурайсан дуу хуурын үлгий дээдэс өвгдөөс ихтэй өв соёлын эрдэн захчин зуны минь заяа буян өнөд өөдөм байх болтугай.